Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Минералын шүдний эдгэн шүднийч тавдарч байна. Би та бүхэнд өнөөдөр хиймэл шүдлийн арчлагын талаар зөвлөгөө өгнө. Хүмүүс хамгийн их тохиолддог асуудал бол хиймэл шүдлбэр холох болон мохох гэдэг. Ийм тохиолдолд та хиймэл шүдлбэр хийлгэсэн эмэгтэй очиж асуулах хэрэгтэй. Амны хөндөд шинэ шүдлбэр хийлгэсний дараа хүний хил яриа эвгүй болох, үгийг тод дуудаж чадахгүй байх, юм итгэхэд эвгүй байдаг. Ийм тохиолдолд та зөвлөн чанарыг хаолуус идэж хэрэглэх, хүмүүстэй харилцан арай үүсэх болон засах хүртлээ хиймэл шүдлбэрээ зөөж өгнө. Хиймэл шүдлбэрийг зөөж хэвснийхээ дараа угаа цэвэрлээд бүлээн усанд хийж хонолно. Хиймэл шүдлбэрийг цэвэрлэхдээ хит хатуу болон хит зөөлөн биш дунд зэргийн үстэс өзөр хиймэл шүдлбэрийн бүх гадаргааг угааж цэвэрлэнэ. Та бүхэн хиймэл шүдлбэрийг солих ёстой хугацаанд нь солиулж байгаарай. Илүү их мэдээлэл дэлгэрэнгүй мэдээллийг эндрааны шүдний эмнэлгээс аваарай. Анхаарал хандуулсанд баярлалаа.